За, энэ бол 26 оны ЕШ-ийн 7 дугаар бодлого. За, IMT-ийн 1000 бодлогоос хэрэглэлийн 8 А дээр бол яг адилхан бодлого байгаа. За, тэгээ энийг тэгэхээр зүгээр шууд ингэж бодъё. За, PA нь бол хүргэгч гэж байгаа. Тэгээ PAB нь 28 гэж тэгэхээр энд өнцөг 28 градус. За, шүргэгч радиус хоёрын хоорондох өнцөг 90 градус байдаг. Тэгэхээр энэ дээр 90 градус байгаа гэсэн үг. За, 90-ээс 28-ыг хасчих юм бол 62 градус болно. Тэгэхээр 90 градусаас 28-ыг хасчихаар энд нь 62 градус гэсэн үг. 62 градус. За, тэгээд энэ бол радиус учраас энэ радиустай тэнцүү. Адил хажууд гурвалжин учраас энд нь 62 градус гарч ирнэ. За, тэгэхээр төв буюу өнцөг О нь болохоор АОБ гэсэн үг. Энэ болохоор 180-аас хасах нь 2-ыг үржих нь 62 градус болно. За, 2-ыг 62-оор үржихээр чинь 124 болно. 180-аас 124-ийг хасахаар 56 градус гэж гарч ирнэ. За, тэгэхээр манай болгоны хариулт энэ байна. За, эсвэл ингэж бодож байна. Энд 28 градус байгаа бол энэ нум нь шүргэгч хөвч хоёроор хашигдсан энэ нумын хэмжээ нь энэнээс хоёр дахин их байдаг. Тэгэхээр энийгээ шууд 2-оор үржүүлээд 56 болно. Тэр 56 градус гэдэг байгаа юм нь нумын хэмжээ 56 градус. Тэгээ төв өнцөг нь яг тэрнтэй тэнцүү учраас энд нь 56 гэж шууд олсон ч болно. Ачаа гарна гэж болно.